Монгол ардын хувьсгалт намын үүсгэн байгуулагдсан 95 жилийн тэгш тохиож байна. За энэ өдрийг хоёр намын зүгээс эх орончдын өдөр болгон тэмдэглэж байгаамаа. За 2 жилийн өмнө хоёр хуваагдсан нам нэг нэгнийхээ үүх түүхийг булаалдаж цэцэг өргөхтөөч нэг нэгнээсээ дөрүүд зогтож байсан дүр зураг энэ жил өнгө төрхөө өөрчилсөн нь инэ. За туурга тусгаар болсон намууд салсан шигээ нэгдэж болно гэж ярих болсон. За Монгол ардын намын ерөнхий нарийн бичгийн даргын тухайд эв нэгдлээ бодож Монгол ардын хувьсгалт нам гэлтгүй бусад 20 гаруй намтай хамтын ажиллагаагаа гүнзгийргүүлэхэд бэлэн байгаа гэж ярьлаа. Бид бүхэн энэ эх орончдын өдөр энэ тусгаар тогтнолын баяр энэ Монголд одоо улс төрийн нам үүсгэн байгуулагдаж бүгд найрамдах ардчилсан одоо үндсэн хуульд улс орон болох эхлэл үндсийг тавьсан энэ түүхэн баярыг бол Монгол иргэн бүрийн баяр байх ёстой. Тэр утгаараа бол өнөөдөр энэ хоёр нам хамтраад тэмдэглэж байна. За хоёр намын хувьд бол эвсэж одоо эв хүчээ нэгтгэж сонгуульд орох асуудал бол одоо бас олонний өмнө сонирхолтой байгаа. Энэ талаар бол энэ улс төрийн одоо нам үүсгэн байгуулсан баярын өдөр эх орончдын баярын дараа бол энэ асуудлыг хоёр нам барьтлаасаа бас ярилцах болов уу гэж бодож байна. Манай энэ хамтын ажиллагаа бол Монгол ардын хувьсгалт нам, Монгол ардын нам хамтарч цаашдаа улс орныхоо хөгжлийн төлөө, эх орныхоо сайн сайхан, ард түмнийхэн сайн сайхны төлөө хамтарч ажиллах шаардлагатай гэдгийг манай намын гишүүд иргэд олон түмэн их хүсэж байгаа. За энэ одоо хүсэлтийн бас нэг хэсэг нь бол бидний өнөөдрийн эх орончдын өдрийг хамтарч тэмдэглэж байгаа үйл явцаар бас харагдаж байгаа гэж ингэж одоо бас хэлхийг хүсэж байна. За Монгол ардын хувьсгалт намын хувьд ч нам үүсгэн байгуулагдсан эх орончдын баярыг хамтран тэмдэглэх нь зүүн хэрэг гэж үзэж байна. Цаашлаад эвсэн сонгуульд оролцохгүй гэх үндслэл байхгүй боломж бий гэдгийг тодтоод байгаа билээ. За эх сонгуулиас өмнө энэ хоёр намын нэгдлийг ярих нь эрх зүйн хүрээнд биелүүлэх боломжгүй зүйл юм. За учир нь нэгдэл нийлэлтэй сонгуул болохоос 6 сарын өмнө улс төрийн намууд шийдсэн байх ёстой гэж их сурвалжууд мэдээлж байгаамаа. За эх орончдын баяр өнөөдөр эрдэм шинжилгээний хурлаар эхэллээ. За маргааш эзэн Чингисийн талбай дахь Жанжин Сүхбаатарын хөшөөнд цэцэг өргөх ёслоор үргэлжлэх юм а.